За, hello guys. За, өнөөдөр бичлэгээр хэдүүлээ GG Center орж ирсэн байна. За, GG Center хэдүүлээ юу хийх гэхээр дахин нэгэн limited edition Standoff-ын case нүүд гарч ирсэн байна. Вүү. За, энэ дээр болохоор TT versus Kitty. За, энийг ойлгосонгүй. AK болон M4 гэсэн юм байна. Smoke болон Flash. Энэ нь ер нь бол бас өрсөлдөөнтэй л case юм шиг байна. За, Glock-ийн эсрэг USB. USB. За. Sandstorm versus Dune байна. За, 8 years versus Dynasty гэнэ. За, мэдээж доошоогоо хуучны limited edition case нүүд бол байна. За, шинэ limited edition case үүдийг одоо хэдүүлээ шалганаа. Хой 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 бэжи. Та манай description хэсэг дээр ороод нэг link байгаа. За, тэр link дээр юу юу байгаа вэ гэхээр маш гоё гоё олон боломжуудтай promo code ууд байгаа. Мөн case тэйгээ бодолтой. За, та бүхэн маань манай description хэсэг дээр орсон дараа link дээр дарангуут ингээ promo code нь өөрөөсөө цаанаасаа оршдгоо гэсэн үг. Мөн та бүхэн энэ QR кодыг уншуулсаар маш гоё урамшуулалд оролцох болно. Гэхдээ guys, хурдан уншуулахгүй бол хэдхэн хүн хийж болно шүү. Энэ гоё боломжийг нээж өгч байгаа сайт бол GG Standoff. GG Standoff гэж ямар сайт вэ гэхээр маш олон төрлийн Standoff-ын case үүд байдаг бөгөөд Karambit Gold хүртэл байдаг гэж бодлоо. Та өөрийн дурын case ээ нээгээд өөрийн skin ээ татаад аваарай. Upgrade. Өөрийнхөө унагаасан skin ийг сайжруулаад татаад аваарай guys. Contract. Өөрийн унагаасан skin үүдийг нийлүүлж байгаад ямар skin болохыг та бүхэн хармааргүй байна уу? Case Battle. Та өөрийн хүссэн case ээ сонгоод bot той юм уу эсвэл гадаад тоглогчтой battle дан бүх skin ээ өөрийн болгож авах боломжтой. Мөн олон төрлийн event ээр та зочилж XP зөвлөлөн олон төрлийн skin ийг авах боломжтой бөгөөд Bonus Drum гэдэг хэсэг дээр XP эргүүлээд олон боломжуудыг нээж болох бөгөөд та цуглуулсан XP-гээ GG Free болон GG Premium дээр цуглуулан хүссэн skin ээ өөрийн болгоод авах боломжтой. Мэдээж та бүхэн манай AKUP гэдэг promo code ыг ашиглан 20%-ийг хөнгөлүүлж болно. За, тэгээд GG stand up байлаа. Баярлалаа. За, limited edition гэсэн дээр за Glock байна. Glock Nest. За, Tanto, хоёр Tanto, StatTrak-тай Bubble Gum. За, мэдээж нэг эргүүлдэг хутга байна. За нэг хоёр бүү байна. За, би нэг нэр хэлж мэддэггүй юм аа. За, нэг мэдээж Бэли байна, M4 байна. Бүдүү M байна. За, тэгээд мэдээж shotgun ы нэг skin тэй, дахиад нэг нарийн M-тэй. За, мэдээж за ер нь бол ингээд доошогоо Waka-ны хэлсэн юм. Ер нь хутга байхгүй юм шүү дээ. Окей, хутгагүй юм байна. 5-аар дарахад 95-аар. За, 95-аар дарсан. За, ямар ч нэг за хоёрыг дараал больё. Ер нь яг limited edition case нүүдээс хоёрыг дараал больё. Я дээшгээл үнэн нэг явж илээ. Окей. 90 gold. Оо, бараг profit 15 gold нэг дутагдaltaй юм шүү дээ. Окей, 13 gold StatTrak 15 15 аа 15 34. Үү, за бараг profit. Окей. За, одоо AK-гийн эсрэг бүдүү юм. За, мэдээж үгүйс энд нь угаасаа манай хоёр хэсэг юм байгаа. За, ямар ч AW юм Butterfly 3 хутга Flick knife. За, мэдээ тэгэл Flick knife. Vortex байна, Kunai байна, Butterfly дахиад байна. За, Tanto билцээ энэ бол аймар case байна хүй. 5-аар дарахад 245. За. 245 шүү дээ. За, 43 110 85 34 gold 23 gold 296 5-аар дарахад. Хүү, profit, окей. За, тэгээд цаашаа явна. За, энэ нэлээд үнэтэй. Nice. Пүү шүү. За, profit энэ угаасаа profit байхаас өөр ямар ч сонголт байхгүй гэсэн чи юу. За. За, гарцгаая. За, дараагийн case smoke болон flash. Окей, хараад ирэхээ. Өдөрс smoke тэгээ flash хоёр skin байгаа л бах та, тийм ээ, бодвол. Байна уу? Байхгүй. Smoke болон flash гэсэн case энд. За, таваар дарахад 496. За, мэдээж P350 байна, USB байна. За, мэдээж нарийн юм байна. Bubble gum. За, мэдээж хоёр бэли нэг хутгатай. Тэр нэлээд үнэтэй л байх тэгвэл skin ийх нь үнэ. За. За, 110. Окей. 2 за дууссан. Энэ case ингээл дуусчих. За, энэ ингээл дуусчлаа ш. 540. За, сүүлд нь хэдүүлээ. Энэ skin үүдийг яаж contract дээр оруулна. За, 495-аар дахиад дараад ирэх. 80 70 яа 100 200-аар хүртэх хөөх тэ. 325. Энэ чи бүр 400 байсан мэт. За, тийм ээ. За, энэ дотор бол ялч гударчлаа. За, зүгээр.. Хэдүүлээ аймар profit тай гарсан байгаа. Одоо contract нь. За, дараагийнх нь Glock эсрэг USP. За, P350-тай Butterfly Black Widow. За, мэдэхгүй нөгөө эргүүл дугуйтай байна. За, Karambit байна. Claw болон Universi. За, Flip Knife. Tanto. Окей. За, таваар дарахад ёо. Ёо, за, 995 энэс би ганцыг л авах юм байна да. За, 995 штэ, 30 штэ, 190 326 252 140. Яа. Вөө, за. За, энэ сэлдчихэд айж н. Одоо энэ case зүгээр айж байл. Glock USP-гээс айж гэсэн. За, Sandstorm versus Dune. Пүү, 499. Юу, таваар дарахад ит юм бэ? Зөөч ямар ч AW юм. За, Butterfly байна. Butterfly. Алдар Butterfly байна. За, Karambit-тай, Flip Knife-тай. За, ер нь бол нэлээд цэмгэр юм байна. Ер нь нэлээд цэмгэр юм байна. Гэхдээ таваар дарахад яа. Гурваар дарчихдаг уу яаж гурваар дарчих. За, гурваар дарахад хэд вэ? Оо. 1614. Оо, nice. За, profit. Дахиад дараад ирнэ шүү дээ. За, profit хийвчтэй. Би тийм үсдэг. За, гадарлаа. Яа. Nice. 1415. Nice. Бараг profit. Я, за, одоо хамгийн сүүлийн case. Аймар үнэтэй байгаа та. 995-аар дарахад яа. Юу байгаа бэ? AW Sport V2 Top. А, ер нь бол шар skin тэй биш үү? За, Bayonet тэй юм байна. Bayonet байгаа юм байна. А, тэгвэл нэлээд үнэтэй болоод ирчих юм байна л да. Таваар угаасаа даахгүй тодорхой гурваар идэж. 2900 гэж бараг 3000 болд. За. Яа, тэгээд ингэж юм уу? Яа, бүдэг гутарцаа. За, тэгэхээр 3000 болж дээ, guys. 3000 бол авна өстэй. Чүш. Шүүш! 3223 profit гарчиж байгаа шүү дээ. Байна уу? За, одоо хэдүүлээ. Skin үүдээ contract л шүү дээ. Contract лах юм гоё шүү дээ, guys. Contract үзүүлсэ. За. Дарах уу, guys? Шүү. Яа. Вуу, digital plus баяр тийм бэ. 3200. За, болсон, guys. Damn, guys, болсон шүү, guys. Болоод өгсөн. Болоод өгсөн шүү, guys. За, ингээд за хүмүүсийн ер нь бичлэгэн дээр нэлээд асуусан юмнууд байсан. За, тэр нь юу вэ гэхлээр юугаар яаж цэнэглэх вэ гэж асуугаад байсан. За, юу яаж цэнэглэх вэ гэхлээр за юу доотлын түрээвшний зураг дээр дарнаа. За, тэгэнгүүт яан шүү. Энэ баган төлбөрийн сонголтууд байгаа. За, ер нь бол гадаад виза карт нь ер нь бол нэлээ Монголд өргөнөөр ашиглагддаг. За, ер нь бол тийм шүү. За, тэгээд доошоо явангуут доошгоо дээр яг энэ promo code хэсэг дээр заяа бүх үсгийг томоор бичнэ. Акуна гэж бүгдийг томоор бичээд энэ дээр yes гэж дарна. За, тэгэнгүүт 20% хөнгөлөлттэй гарч ирнэ guys. Тэгэнгүүт энэ дээрээ gold оо хийгээд хэдээр цэнэглэх юм те 5000 gold цаанаасаа өөрөө тэгээд юугаа одоо болоод өгчдөг гэх юм уу. За, тэгээд guys, цэнэглэнэ шүү. Okay guys. За, тэгээд бичлэгтэй хамт үзсэнд баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзъя. Тэр баяртай.